Дэлхийн чанарын өдрийг жил бүрийн 11-р сард дэлхийн нийтээрээ тэмдэглэдэг уламжлалтай бөгөөд манай улс дэлхийн чанарын өдөр үндэсний чанарын 7 хоногийг 18 дахь жилдээ тэмдэглэж байна. Энэ жилийн чанарын өдрүүдийг дэлхийд дахинд бүтээгдэхүүн сайжруулалт ба хүн, байгаль, их дэлхийгээ хайрлах доктортой хөгжил хураандор тэмдэглэл өнгөрүүлж байгаа билээ. Ингээд Спиртбал Бурам компани чанарын албаны төвийн хуудасаар хамтдаа хэлцгээе. 1973 онд Бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн тогтоолоор Спиртбал Бурамын комбинат анх үүссэн төвхтэй. Тус компани байгуулагдахад 1974 онд Технохим хяналтын хэлтэс нэртэйгээр Дашчирав дарахтай С намжилмаа, Алтан туяа, Ч цэрмаа лаборанттайгаар спиртийн үйлдвэрийн лабораторийн эрхлэгч, ээлжийн 4 лаборант, мөнгөцрийн цэхийн микробиологч лаборант, Балбурмын үйлдвэрийн лабораторийн эрхлэгч, ээлжийн 8 лаборант нийт 20 орон татаа ажиллаж ирсэн төвхтэй. За би 1975 онд Москвагийн хүнсний дээд сургуулийг төгсөөд энд хуваарлагдаж ирсэн. Тэр үед чинь улс их орон төлөвлөгөөтэй, бодлоготойгоор бүх үйл ажиллагаагаа зохицуулдаг байсан учраас би тэр төлөвлөгөөнийхэн дагуу явж сураад ирсэн юм шиг байна. Тэгээд ерөнхийдөө бол спиртийн үйлдвэр үүсэн байгуулагдсан цагаас эхлээд лабораторитой байсан юм лээ. Лабораторийн анхны эрхлэгч нь найдан одоо сүүлд намын дарга байсан найдан дарга. Тэгээд ирсэн хүмүүс лабораторид ордог, лабораторийн шинжилгээ хийдэг. Тэр үед бол яг бага чирэгсэл ховор байсан болохоор голцоо одоо мэдрэхүй эрхтнэрээ шалгадаг байсан шиг байна. Спиртийн чангыг бол чанга хэмждэг багчтай байсан гэсэн. Би 78 он тус компанид одоо состизмын одоо хойрол төр тус компанид ирж ажилласан редүгөөний өдөр хүртэл ажиллаж байгаа юм байна. Тэгэхээр ийм сайхан комбинатын үйл ажиллагаад энэ сайхан буцалсан хамт олонд ингэж хутгалдаж явах. Эдний тоосонд ингэж явах надад сайхан хөв заяа тохиожээ гэж миний хувьд ингэж боддог. Тэр үед лаборантаар ажиллаж байсан хүн намжилмаа. Тэгээд намжилмаа тэр чигтээ энэ шинэ үйлдвэр байгуулагдахад энд ирээд эндхийн лаборантаар ажиллаж байсан. Тэгээ манай улс 1975 оноос чанарын бодлого явуулж эхэлсэн. Тэгээд 1975 онд анхны улсын чанарын аттестатчил гэж явуулсан. Энэ анхны чанарын улсын аттестатчилд учраа мэдэхгүйгээр л орцгоос л доо. Тэгээд ороод тэр шалгалтаар нь манайх чинь манай спирт тэнцээд 1-р ангилд ороод кавриш, борцог гэх мэтийн хэдэн бүтээгдэхүүн 3-р ангилд орж ирсэн. 1979 оноос Монгол Ардын хувьсгалт намын техникийн хорооны 19-р тогтоол гарч бүтээгдэхүүний чанарын асуудлыг өндрөө тавьж томоохон үйлдвэр аж ахуйн газруудад чанарын удирдлагын хэлтэс ажиллуулж чанар хариуцсан орлогчтой байхыг даалгасны дагуу удирдлагын бүтцийн өөрчлөлт хийж чанарын удирдлагын хэлтэс болон ажиллаж байгаад 1989 оноос чанар технологийн хэлтэс, 1995 оноос үйлдвэрлэлийн чанарын алба болон зохион байгуулагдаж, ээлжийн 4 диспетчерийг тус албанд харьяалуулан үйлдвэрлэлийн лабораторийн эрхлэгч, ээлжийн лаборантуудыг тухайн үйлдвэр цехүүдэд харьяалуулан зохион байгуулсан юм а. Ингээд ер нь бүтээгдэхүүнийхээ чанарыгч, тоо чанарыгч ахиулах үйл ажиллагаа системтэйгээр явж ирсэн л дээ. Би анх ирээд энд бол лаборантаар ажиллаж байсан. Лаборантаар, лабораторийн эрхлэгчээр тэгээд 79 оноос заавал чанар эрхэлсэн орлогчтой бол цаанаас дандаа даалгавар өгдөг байсан л да. Тэгээд чанар эрхэлсэн орлогч гэдэг оромтон дээр хүртэл ажиллаж байсан. Ингээд явсаар хагаад 1979 онд чанарын удирдлагын иж бүрийн систем үйлдвэр аж ахуйн газрууд нэвтрүүлэх ёстой гэдэг. Тэр чанарын удирдлагын системийг нь компанийнхаа хэмжээнд нэвтрүүлсэн юм байна. 1979-оос 2012 оны хүртэл хөдөлмөрийн хүндэт медальт техникийн шинжилгээ ухааны магистр цолтой, техникийн шинжилгээ ухааны тэргүүлэх зэргийн инженер, MCS Group-ийн шилдэг ажилтан, компани авраг ажилтан, компани ерөнхий технологич, дашин, оюун ажиллаж байсан. 2002 онд шиг санаж анхны лаборатори ажлыг явуулаад тэр явуулах үед бол манайд Эрдэнэтийн хүнсний үйлдвэртэй маргаан гараад. Тэгээд тэдний чинь гокор юу яасан? Шинжилүүлсэн. Гокхийн лаборатори аттестаттай. Танах ярих үг байхгүй л болж байгаа байхгүй юу? Тэгээ манайх ч гэсэн адилхан аттестатчилд ороод ингээд зарим маргаанаа ер нь л голцоо авдаг байсан.
Төрийн эмчийн хорооны тогтоолоор 1998 оны 12 дугаар сарын 16-нд төрд ногдох 51% битүүнчлсэн дуудлагуудаар худалдагдаж, хувийн эмчид бүрэн шилжсэн. Бид 2003 онд чанарын менежментийн тогтолцооны ISO 9001 стандартыг хэрэгжүүлж эхлснээс хойш өдгөө бол 6 дахь удаага баталгаажуулсан бөгөөд хүнсний аюулгүй байдлын удирдлагын тогтолцоог 2009 оноос хэрэгжүүлж эхлснээс хойш өнөөдөр 103 дахь удаага баталгаажуулж хэрэгжүүлж ажиллаж байна. За бид бол 2010 онд бол Альпа Экспертийг манай компани бол гаргасан. Альпа Экспертээр бол олон төрлийн шинэ бүтээгдэхүүнийг бол үйлдвэрлэсэн. Үүнээс дуртахад бол Evoque, Titim, Viva, Сархад, Сүлд гэх олон бүтээгдэхүүнийг бол бүтээгдэхүүн хөгжүүлэлтийг бол зах зээлд гаргаж бүтээгдэхүүний чанарыг бол тохирлын гэрчлэгээр баталгаажуулан ажилласан манай хамт олон. 2012 онд Голланд төвтэй Heineken компани, Эксперт Балборум хувьцаат компани 51%-ийг худалдан авснаар гадаадын хөрөнгө оруулалттай компани болсон бөгөөд Heineken компанийн нэг хэсэг болсноор дэлхийн шилдэг менежмент, техник, технологиг судлах, нэвтрүүлэх боломжууд нэгдсэн. Олон улсын хэмжээнд ажилладаг, олон улсын хэмжээнд одоо бүтээгдэхүүнээ үйлдвэрлэдэг үйл ажиллагаа бол арай л манахаас өөрөө маш хатуу шаардлагатай. Өөрийн гэсэн стандарттай. Хэдий манай стандарт одоо тийм хэмжээнд байлаа ч гэсэн одоо Heineken-ий тавьдаг шаардлага бол арай л өөр. Одоо бүх талаас нь одоо ерөөсөө хөдөлмөр аюулгүйгээс нь ахуулаад түүхэд бүтээгдэхүүн одоо хүлээж авахаас ахуулаад эцсийн бүтээгдэхүүн хүртэл үйл ажиллагаагаа ингээд стандартын хэмжээнд одоо ингээд боловсруулсан. Гадаадын хөрөнгө оруулалттай Heineken компанид нэгдэн нийлэхэд бол бид нар бол Heineken компани дүрм журам стандартуудаас суралцаж бол хөл нийлүүлэн ажиллаж эхэлсэн. Үүнээс бол дуртахад бол савлгааны материалын стандартыг бол цоо шинээр бол гаргаж хэрэгжүүлж үзүүлэлт бүрийг бол хянаж үйлдвэрлэлөө шилжүүлдэг тийм шинэ стандартыг бол нэвтрүүлж эхэлсэн. Heineken стандартад нь ажиллахад бол хүн бүхэнд бол уур чадвар, мэдлэг, англи хэлний бол тодорхой мэдлэг байхын зэрэгцээ тайлан бүртгэл мэдээллийг бол англи дээр бид нар бол гаргах тийм шаардлагууд бол биднэрт бол гарч ирсэн. 2012 оноос компани удирдлагын бүтцийн өөрчлөлийн дагуу чанарын удирдлага хяналтын алба нэртэйгээр C9 чимэд аргаар удирдуулан ажиллаж байгаад 2016 онд дахин чанар технологи хяналтын алба болон мөрөгжин тус албыг Монгол улсын аж үйлдвэрийн гавьяат Цумбын Чантуу аргаар удирдуулан ажилласан ба улмаар 2019 оны 5 дугаар сард дахин бүтцийн өөрчлөлт хийгдэн чанарын удирдлага хяналтын алба болон үйлдвэрт орж буй түүхий эдээс эцсийн бүтээгдэхүүн хүртэлх чанарыг баталгаажуулан ажиллаж байна. За энэ чанар технологи гэдэг энэ албыг бол 15-аас 19 хоног дуустал ажилласан. Үнэхээр юм бол бүтээгдэхүүний чанар гэдэг асуудал бол хүүхэнтэй л холбоотой. Одоо хянан гүнлэнгөөс шалган энэ төр гэдэг бол бас байх ёстой зүйл л дээ. Гэхдээ бол бүтээгдэхүүний чанар бол тухайн хүнээс, тухайн хамт олноос, тухайн байгууллагаас л хамаардаг зүйл гэж би хувьдаа боддог. 2017 оны 12 дугаар сард Монголын шингэн үндэсний салбарын тэргүүлэгч компаниуд болох Apo болон MBC компаниуд нэгдэн үйл ажиллагаагаа явуулж байна. APO компани болон MBC компаниуд хоорондоо нэгдэн нийлснээр за бизнесийн хүрээндчдэр за чанарын менежментийн тогтолцооны хүрээндчдэр өнөө хүртэл одоо өсөн дэвшиж одоо улам одоо илүү одоо сайжран ажиллаж байгаа. За үүний томоохон төлөөлөл болох чанарын албаа одоо удирдах чиглүүлж ажиллаж байгаадаа бол бас өөрийн хувьд бахархалтай байдаг. Ингээд дараах томоохон өөрчлөлтүүдийг бол бид нар хийж ажиллаж байгаа. За 98 оноос эхлээд манай химик гэрэл лабораторинууд бол сорилтын ур чадварын үнэлэх хөтөлбөрт бол оролцсон ба за оролцож улмаар одоо 2002 оноос эхлэн өнөөдрийг хүртэл одоо нийтдээ 7 дахь удаага итгэмжлэн лаборатори эрхтэйгээр одоо үйл ажиллагаа явуулаад ажиллаж байна. За энэ хугацаанд мөн чанарын менежментийн тогтолцоог бол анх 2003 онд одоо бид нар нэвтрүүлж ажиллаж исэн болол за 2009 онд хүнсний аюулгүй байдлын удирдлагын менежментийн тогтолцоог бол анх хэрэгжүүлээд ингээд өнөөдрийн байдлаар бид нар тогтолцооны одоо 3 стандартыг нэвтрүүлсэн
энэ одоо өрнөн амжилттайгаар өнөөдрийг хүртэл ажиллаж ирлээ. За мөн чанарын одоо системийг бэхжүүлэхийн тулд одоо Gualas 5 гэсэн программыг бол 2021 оны 5 сараас за өнөөг хүртэл бол 10 сарын 31-ний өдрийг хүртэл чанарын одоо Spirit Barbara Mucad компанийнхаа чанарыг түүхэн эдээс нь ахуулаад эцсийн бүтээгдэхүүнийг хүртэл за хэрэглэгчийн гарт хүртэлх бүх үе шатнд нь хянах зорилгоор дээрх программыг бол нэвтрүүлж ажилласан байдаг. За мөн уламж шинжилгээний аргыг одоо дэвшилтэд тоног төхөөрөмжтэй хослуулан за материалын бааз болон нөөцөө одоо сайжруулахын тулд жил бүр одоо төсөв төлөвлөгөөнд томоохон хөрөнгө оруулалт хийж ажиллаж байна. За үүний нэг жишээ нь бол 2021 онд бид нар одоо манай лаборатори маань хуучин 2 одоо хийшинний хромтографик ажилладаг байсан бол энэ жил дахиад нэгийг нэмснээрээ 3 одоо хийн хромтографийн багцыг ажиллуулахаар одоо ингээд материалын баазаа бас сайжруулсан. Чанарын албаны ажиллагсаа тус компанийг анх байгуулагдахаас нь эхлэн ажилласан олон жилийн ариун туршлагатай удирдан зохион байгуулах өндөр ур чадвартай нарийн мэргэжлийн чадварлаг ажиллагчдаас бүрдсэн баг ажилтгаараа бусдаас онцлог юм а. Бидний түүхэн амжилтаас дурдвал 1986 онд бүтээгдэхүүний чанарын удирдлагын иж бүрэн систем нэвтрүүлсэн хамт олоннийг гэрчилгээ. 1999 онд хэрэглэгчийн найдвартай тунш байгууллага, 2000 онд хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны хүнс үйлдвэрлэгч улсын тэргүүний үйлдвэрээр, 2000 онд хүнсний маллаа үйлдвэрээр, 2001 онд дээд ба онцгой зэрэглэлийн спиртийн үндэсний тохирлын тэмдэг хэрэглэх хэрэг, 2002 онд шилдэг брэндээр хараа арих, 2003 онд Сэлэнг аймгийн эрүүл цэвэр бүтээгдэхүүнээр, 2003 онд Сэлэнг түншлэл үзэсгэлэнгээс Чингис арих шилдэг сав баглаатай бүтээгдэхүүнээр, 2004 онд Чингис арих саримсны хамт хэрэглэгчдийн баталгаад бүтээгдэхүүнээр шалгаж алтан медаль, 2004 онд хараа арих арт түмний хүнс хөргөмжлөл, 2004 онд Чингис арих экспортын шилдэг бүтээгдэхүүнээр, 2005 онд ёслолын хараа орон нутгийн шилдэг брэнд бүтээгдэхүүнээр, 2005 онд Чингис арих шилдэг бүтээгдэхүүнээр, 2006 онд Чингис арих арт түмний хүнсээр, 2005 онд хараа арих Монголын шилдэг бүтээгдэхүүнээр шалгарч үлэмжийн чанар батламж, 2006 онд тэргүүний алба хамт олон, 2007 онд жижиг дунд үйлдвэрийн бүтээгдэхүүн техник технологи 2007 олон улсын үзэсгэлэн ярамгаас гран-при өргөмжлөл, 2007 онд Монголын үндэсний шилдэг 99 бүтээгдэхүүний шалгаруулалтанд оролцох батламж, Гранд хаан хар Чингис бүтээгдэхүүн алтан медаль, 2007 онд Украины олон улсын үзэсгэлэнгээс ёслолын хараа мөнгөн хараа бүтээгдэхүүн мөнгөн медаль тус тус хүртсэн байна. 2011 онд тэргүүний алба хамт олон, 2012 онд шилдэг алба хамт олон шагналуудыг тус тус хүртэж байсан. Манай хамт олонны дотор Алтан газар одонд техникийн шинжилгээ ухааны тэргүүлэх зэргийн инженер, спиртийн үйлдвэрийн зөвлөх Зомбийн Чанту, хөлбөмбөгийн хүндэт медальд шинжилгээ ухааны магистр цалтай, техникийн шинжилгээ ухааны тэргүүлэх зэргийн инженер, MCS Group-ийн шилдэг ажилтан, компани авраг ажилтан, компани ерөнхий технологич Дашин Оюн, хөлбөмбөгийн хүндэт медаль, биологийн шинжилгээ ухааны магистр, докторант, техникийн шинжилгээ ухааны тэргүүлэх зэргийн инженер, дахны үйлдвэрлэлийн дарга, бактериологч Г жаргал. MCS Group-ийн шагналтан Баян жаргал нар бусаддаа үлгэр дурайл болон ажиллаж байсан. Харин одоо хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны тэргүүний ажилтан Т нэргүй Ц Эрдэнэ чимэг, Ууцын Даюш, Ч чулуун цэцэгнэр ажиллаж байна. Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны жуух бичигтэн Ч чулуун цэцэг, Т цоож, Д амар төвшин, Т одон туяа, С гэрэл нэм. Стандарт хэмжил зүй тэргүүний ажилтан Ууцын Даюш. Засаг даргын жуух бичгээр Зомбийн Чанту, С отгон чимэг. MCS-ийн хүндэт жуухаар Т нэргүй, MBC шилдэг ажилтан Т одон туяа, Апу группийн шилдэг ажилтан С отгон чимэг, Монголын залуучуудын холбооны шагналаар Б Бямсуран, Т одон туяа, С гэрэл ням, Д амар төвшин, С отгон чимэг, А жаргал манар. Компани шилдэг ажилтан Б Бямсурнаар ажиллаж байна. 2021 оны бүх хотын шагналаар 3 ажилтан маань шагнагдан хамт олоноо төжөөлөн ажиллаж байна. Хамт олон болон ажиллаж байгаа найзуудтай болон үеийн удирдлагууд, за хамтууд ажиллагчдаа дэлхийн чанарын баярын өдрийг тохиолдуулан эргүүлэх аз жаргал хамгийн сайн сайхан бүхний тав хүндээ хүсэн өрөөж байна. Спирт Балбарун компани үе үеийн чанар технологийн ажилчдаа дэлхийн чанарын өдрийн баярын мэндийг хүргэж ажлын өндөр амжилтыг хүсье өрөөе.